Ааштай Арангай аймгийн хөлзий сумнаан зохион байгуулагдаж буй Өлдийн их Алтанзуу бурхны тахилга зориулсан хурдан соёол насны мөрдийн хуралдаан гарааныхаа зурхаар үүдэлтэд бэлэн болжээ. За, соёолон мөрдийг одоо төмсийнхэн шийдлээ. Одоо наадам чин олонны өмнөр гаргаж байгааг үзэгч та бүхэн харж байна. За, энэхүү хуралдаан бол одоо Дэлхийн улирлын тооллын 14 дугаар ширний хаврын тэргүүн сарын шинийн 15-ны өдөр жил бүрийн шинийн 15-нд ийнхүү улам жил болгон зохион байгуулагддаг. За, өнөө жил бол одоо Арангай аймгийн мөрөн спорт уяажлын холбоо, за Арангай аймгийн Өлзий сумын мөрөн спорт уяажлын холбоо засаг даргын тамгын газар Алтанзуу хийдтэй одоо хамтран зохион байгуулж Арангай аймгийнхаа зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаан болгож одоо бүсийн статустай ийнхүү зохион байгуулж байгаа юм аа. За, тэгээ өнөө жилийн одоо энэхүү уралдаанд 9 аймаг нийслэл дүүргээс одоо уяачид хурдан хурц хүлэг мөрд одоо хүрэлцэн ирж, за 3 насны одоо 300 гаруй 400 орчим одоо хурдан хүлгүүд тоосоон өргөсөн ийм одоо томоохон уралдаан болсон юм аа. Арангай аймгийн Өлзий сумнаа жил бүрийн хавар одоо зохион байгуулагддаг Өөл түмний их шүтээн Алтанзуу бурхныг одоо тахих ёслолын одоо зориулсан уралдааны соёолон насны мөрд гарааны зурхайгаар үүдэлж байна. За, Алтанзуу бурхан Монгол түмний одоо шүтээн болсон зуу бурхтаас бол одоо Зандан зуу бурхан нь бол одоо Өвөр Монголд, за Эрдэнэ зуу бурхан нь одоо Халх Монгол буюу одоо Өвөрхангай аймгийн Хархорын суманд, за Ойрдын их шүтээн Алтанзуу бурхан нь бол одоо Өөл вээсийн хүрээнд одоо заларч байдаг аа. За, тэгээд зуу бурханыг бол одоо цэвэр алтаар цутгаж хийсэн сөөм хүрээний өндөртэй ийм одоо бурхан байсан гэж одоо хуульчид одоо ярьдаг юм байна лээ. За, түрүүнд одоо үзэгч та бүхэндээ хэлсэн одоо бурхан багшийг одоо амьд дүр болсон бурхан багшийн одоо өөрөөр нь одоо хийсэн ийм одоо бурхан Өлзийн их шүтээн Алтанзуу бурхан гэдэг бол, за Алтанзуу бурханы одоо домог ярианаас 1600 одоо 80-аад оны сүүлчээр бол одоо халахын түшээт хаан Чахундорж Өндөргэгээн зан базар нар халахыг одоо манжид дагаар оруулах бодлого явуулж, за улмаар одоо Чахундорж цэргийн хүчээр одоо засагт хааны нутгийг эзлэн Алтайн өврөөр одоо давж дөрвөн ойрдын нутагт одоо цөмөрөн ороод байсан Төвдийн засгийн газрыг Өлдийн галзан бошигт хаанд одоо өөрийн нөлөө бүхий одоо элчийг илгээж, за одоо манжийн эзэрхэг түргэмгийлэгчдийн эсрэг дайнд Алтанзуу бурханаа одоо шүтэж явсан гэсэн одоо ийм одоо домогтой байдаг юм байна лээ. За, соёолон эргэжээ үзэгчид ээ. Алтанзуу бурханы одоо их тахилга зориулсан Арангай аймгийн зүүн бүсийн хурдан мөрдийн уралдааны соёолон насны мөрд гарааныхаа зурхайгаас эргэлээ. За, соёолонгийн уралдаанд бол газар газраас цугларсан 100 гаруй алтан дурдуу тоосон өргөж байгаа. За, шар халаг комбинезонтой хүүхдүүдтэй жижигхэн хээр хүрээ хөтлөөд л гарч байгаа харагдаж байна. За, энэ хээр хүрээ бол Орхон аймгийн Баян-Өндөр сумын яаж Бат-Эрдэнийн хол хээр гэдэг хүрээ байна үзэгчид ээ. За, хээр хүрээ ер нь дөнгөж төхөөрөмж унангуут энд уралдаж байгаа нэг 100 гаруй алтан дурдууг ер нь төвөггүйхэн өнгө аваад л гарч байгаа үзэгч та бүхэнд харж байна. За, арын хүрээнүүдийг бүгдээрээ харъя. Улаан халаг хувцастай хүүхдүүдтэй сайхан шар хүрээ явж байна. Хөвсгөл аймгийн Аршаан сумын яаж амар жаргалын шар халзан гэдэг хүрээ явж байгаа харагдаж байна. За, тун удахгүй одоо үзэгч та бүхэндээ манай зураглаачийн дуранд нэг ойрхоноос дүүрэн сайхан тусаад ирэхээр үзэгч та бүхэндээ тодхон дуулганаа. За, улаан хувцастай хүүхдүүдтэй сайхан халиун хүрээ хамгийн наад талаар яваад байгаа харагдаж байна. За, ер нь соёолонгууд ер нь хурдан байгаа юм байна. Морьд дөнгөж эргээд л ер нь соёолонгийн зул задарж байгаа харагдаж байна. За, Орхон аймгийн Баян-Өндөр сумын яаж Бат-Эрдэнийн хол хээр гэдэг хүрээ аман хүзүүн дээр гараад ирсэн. Өнгөн дээр улаан хувцастай хүүхэдтэй хадаг хүзүүчтэй сайхан хол хүрээ гараад ирсэн байна. Улаанбаатар хотын үе яаж Галхүүгийн хол гэдэг хүрээ гараад иржээ. За, талаар нь цэнхэр хувцастай хүүхэдтэй 100 дугаартай мордож байсан. За, энэ Арангай аймгийн Өлзий сумын үе Шинэ чулууны зээр гэдэг хүрээ гараад ирсэн байна. За, мөн л одоо Монгол улсын манлай яаж Бандрагчийн бэлэг дэмбэрлийн унаган адуу юм байна лээ дээ. Түрүүнд одоо Дэмбэ манлайгийн унаган Мөнхтүвшингийн одоо хурдан хээр азраг түрүүлсэн боловч одоо эрлэг шалтгаанаар хасагдаж байна лээ. За, тэгвэл бэлэг дэмбэрэл манлай унаган шинэ чулууны зээр дүрээ ахиад өнгөн дээр гараад ирсэн байна. Наад талаар нь жижигхэн шар хүрээ гараад ирсэн байгаа харагдаж байна. Арангай аймгийн Цэнхэр сумын яаж Өлзий зайганы шарга гэдэг хүрээ гараад иржээ. Өнгөн дээрээ Улаанбаатар хотын яаж Галхүүгийн хол хүрээ гараад ирсэн. За, наад талд нь яваад байгаа жижигхэн шарга хүрээ бол Арангай аймгийн Цэнхэр сумын яаж Өлзий зайганы шарга гэдэг хүрээ. За, түрүүнд одоо Арангайн Цэнхрээс Цэрэндоржийн хүрэн гэдэг азраг Цэрэндагтын хүрэн гэдэг азраг бас одоо их сайхан үзүүр авч уралдаад байсан да. За, Орхон аймгийн уяаж Бат-Эрдэнийн халтар хүрээ. За, энэ Төв аймгийн Жаргалант сумын уяаж Баасандалгарын Батагийн хурдан бор хүрээ ороод ирж байгаа харагдаж байна. За, арын хүрээнүүдийн хөл бас одоо ширүүхэн юм аа. Морьдын хөлийн ээдрээ бол саарах яагаачгүй байгаа. За, улаан хувцастай хүүхдүүдтэй сайхан зээр дүрээ гараад ирсэн байна. Ногоон хувцастай хүүхдүүдтэй сайхан халтар хүрээ Арангай аймгийн Эрдэнэ сумын Монгол улсын алдарт байж Ажгээгийн алтан гадсын хурдан хээр хүрээ гараад ирсэн байна. Өөрийнх нь одоо аварга хээр азарганых нь төл юм гэсэндээ энэ хээр хүрээ. За, аварга хээр гэж одоо 1980 96 оны улсын их баяр наадамд дайрагдаад 98 оны Монгол төрийн их баяр наадамд түрүүлж байсан Онон мандай унаган одоо хурдан халзан азарганых нь төл одоо хээр азарга байдаг. Шүдлэндээ бол одоо улсын их баяр наадамд айрагдсан. За, дунд гуйн 60 жил мөн одоо айрагдсан. 2007 онд одоо хотхойдын хурдад айрагдаад Монголын шигшин хурдан мөрдийн их хурд уралдаанд бас. Айрагдж байсан ийм одоо хурдан сайхан түмэн Арын хангай нутгаас төрөн гарсан байдаг. За, тэр бол одоо Монгол улсын алдарт туяач Ажгээгийн алтан гадсын аварга хээр азаргаа. Хээр азаргааных нь төл одоо хээр хүрээ нэг өнгөний нэг 10 дүрээний ар дээр гараад ирсэн байгаа үзэгч та бүхэн түрүүнд одоо харлаа. За, манай зураглаач үзэгч та бүхэндээ нэг 20 30 дээр яваад байгаа хүрээний хөлийг нэг харуулад. За, одоо үзүүрийн хүрээнүүдийг харуулнаа. Үзүүр дээр одоо Улаанбаатар хотоос ирж хүрэлцэж байгаа гал хүүгийн хол хүрээ гараа ивдсэн байгаа. Шинэ чулууны зэвд хүрээ мөн гараа ивдсэн байгаа. За, тэгээ соёл насны мөрд бол хамгийн хурдтай, хамгийн эртэй гэж одоо Монгол түмэн ярьдаг. За, соёолонгийн тоосонд орсон хүн бол одоо тэр жилийнхээ хийморийг бүтэн даадаг аа гэж одоо бэлэгшээн одоо ярьдаг. За, тод улаан шар хувцастай хүүхэдтэй хур дэлтэй сайхан хүрэн хүрээ гараад ирсэн байна. За, энэ Арангай аймгийн Өлзий сумын яаш Нямживын хүрэн гэдэг хүрээтэй тун адилхан хүрээ байна да үзэгчид ээ. За, мөн байх аа Арангай аймгийн Өлзий сумын яаш Нямживын хүрэн гэж одоо 81 дугаартай мордсон суманд нэг дөрвөлжигсэн хүрэн хүрээ гэж одоо мордуулж байгаа харагдаж байсан тэр хүрэн хүрээ мөн байна. За, өнгөн дээр нь саарал дээлтэй хүүхэдтэй сайхан хол хүрээ гараад ирсэн байна. За, алаг хувцастай хүүхэдтэй сайхан халтар хүрээ гараад ирсэн байна. Хэнтий аймгийн мөрөн сумын яаж Инх чулууны халтар гэдэг хүрээтэй тун адилхан хүрээ сая харагдаад өнгөрлөө. Тод улаан шар хувцастай хүүхэдтэй сайхан зээр хүрээ гараад ирсэн байна. Арангай аймгийн хайрхан сумын яаж Батсүмбэрлийн хүрэн гэдэг хүрээ гараад иржээ. Сүхбаатар аймгийн Мөнкаан сумын аймгийн алдарт яаж Шарвын бүрвживийн онгон адуу. За, олон түмнээ бол одоо Бураа бүрвжив хэмээн алдаршсан Шарвын бүрвживийн баг хүү Бүнчингийн унган, за том хүүгийнх нь унаган адуу гэсэн байх аа энэ шинийн 8-нд болсон одоо Өгийн нүүрийн уралдаанд түрүүлж байсан. За, хайрхны Болдбаатар гэдэг үеэж одоо уяа шалгыг тааруулж байгаа да. Ногоон хувцастай хүүхэдтэй сайхан хар хүрээ гараад ирсэн байгаа харагдаж байна. Орхон аймгийн Баян өндөр сумын үеэж Эрдэнэ хотын халтар гэдэг хүрээ гараад иржээ. Сэлэнгэ аймгийн үеэж Мэнд сайхны унаган хурдан халтар хүрээ гараад ирсэн байна. За, Хөвсгөлийн аршаантын амар жаргалын шарга хүрээ ороод ирсэн. Наадал дээр нь дахиад Хөвсгөл аймгийн их сумын Нанжид сүрэнгийн хүйзэн хонгор гэдэг хүрээ ороод ирсэн байна. За, энэ одоо хоймор нутгийн одоо завтайхан хурдан хөлгүүд л энд ороод ирж та. Нанжид сүрэнгийн хүйзэн хонгор гэдэг бол яахан аргагүй одоо хоймор нутгийн хурдан хүрээнүүдийн нэг нь. За, өнгөн дээрээ тод улаан шар хувцастай хүүхэдтэй жижигхэн саарал хүрээ гараад ирсэн байна. Арангай аймгийн Батсангэл сумын яаж Даштаваагийн Дорж зодвын саарал гэдэг хүрээ гараад иржээ. За, Даштаваа гэж одоо адуучин хүн байсан. За, нутгийнхан бол одоо даагны Даштаваа гэхээр андахгүй сайн мэднэ дээ. За, Дорж зодвын саарал гэдэг хүрээ өнөө жил одоо хоёр уралдаж хоёр түрүүлжээ давхар гарч уралдаж байгаа. За, жижигхэн шарга хүрээ. За, энэ Арангай аймгийн Занхгэр сумын яаж Өлзий сайхны шарга хүрээ. За, өнгөн дээрээ жижигхэн хул хүрээ гараад иржээ. Улаан алаг хувцастай хүүхэдтэй жижигхэн хул хүрээ. За, энэ үзэгчид ээ Арангай аймгийн Өлзий сумын яаж Чулуун сүхийн хол гэдэг хүрээ байна. Төв аймгийн Алтанбулаг сумын аймгийн алдарт яаж Батмөнхийн Батхүүгийн унаган адуу юм гэсэн Чулуун сүхийн хол гэдэг хүрээ. Энэ Өлзийтийн Далангийн сунгаан дээр их хурдан байсан хүрээтэй өнөө жил. За, ар дээр нь Монгол улсын манлай яаж Банзарагчийн бэлэг дэмбэрлийн унаган Арангай аймгийн Өлзий сумын яаж Шинэ чулууны хурдан зээр хүрээ гараад ирсэн. За, үзүүрийн хоёр хүрээ арынхаа хэдэн хүрээнээс нэлээд сэрэгхэн болчихсон. Ар дээр нь ямарчсан цэнхрийн Өлзий сайхны шарга хүрээ яваад байгаа юм шиг байна. За, хул хүрээ ч мөн ч жижиг юм аа. Хурдан морь хурц утга хоёр жижигхэн үлгэрэл одоо энэ багтаа үзэгчид ээ. Жижигхэн байгаа үеиндээ их тэнцүүхэн ямаан тухайн хоншоорт ийм хүрээ байна. За, тэгээ сүүл нь нэг биенээсээ хөндийрч ирээд л бас л явс хийж байгаа хүрээ юм аа. Эрлийн зүрээний хөнгөн дээр ингэж уралдаж байна гэж бодоход энэ хүрээ ч ер нь гарцаагүй хурдан хүрээ байна да. Өнөөдөр энэ наадам төж бас л нэг нэлээн лавхан шиг шургахыг ер нь байх газаргүй болоо да. Арангай аймгийн Өлзий сумын үе яаж Чулуун сүхийн хол гэдэг хүрээ. За, Төв аймгийн Алтанбулаг сумын аймгийн алдарт үе яаж Батмөнхийн Батхүүгийн унаган адуу. За, ар дээр нь бол одоо сайхан азарган зээрд хүрээ гараад ирсэн Монгол улсын манлай яаж Банзарагчийн бэлэг дэмбэрлийн унаган шинэ чулууны зээрд гэдэг хүрээ. За, гурван хүрээ бүгдээрээ харцгаа шарга хүрээ хэвээрээ юм аа. Арангай аймгийн Занхгэр сумын үе яаж Өлзий сайхны шарга гэдэг хүрээ жижигхэн шарга хүрээ. За, бас л одоо сайхан тархинд уралдаад үзүүр аваа гарч байсан одоо 3 дээр гараад ирсэн. За, сайхан хийн дээр. За, Дорж зодвын саарал хүрээ дөрөв рүү шургажээ. Үзэгчид ээ 5 дээр үйзэн хонгор Хөвсгөл аймгийн их сумын яаж Нанжид зүрэнгийн үйзэн хонгор гэдэг хүрээ ороод ирсэн. За, Хуйг бат гэдэг хүний нэр дээр уралдсан юм байна да. За, алаг хувцастай хүүхэдтэй сайхан хар хүрээ ороод ирсэн Хэнтий аймгийн мөрөн сумын яаж Инх чулууны халтар гэдэг хүрээ. За, нөгөө соёолонгуудыг дөнгөж эргэнгүүтээ хөдлөө гарч ирсэн Орхон аймгийн Баян өндөр сумын яаж Бат Эрдэнийн хээр хүрээ сая ярагдаад өнгөрлөө. За, арын хүрээнүүдийн хөнгөн дээр улаан хувцастай хүүхэдтэй зээр хүрээ. За, хонгор хүрээ орж ирж байгаа харагдаж байна. За, түүний ард тал дээр улаан хувцастай хүүхэдтэй бор хүрээ. Төв аймгийн Жаргалант сумын яаж Баасан тулгарын Батагийн бор гэдэг хүрээ ороод иржээ. За, ар дээр нь Нямживын хүрэн хүрээ юу. За, Баасан тулгарын Бата гэдэг үе яаж одоо Зүнжин гаруйн хурлууд 2 жилийн өмнө хурдан бор соёолонгон түрүүлгээд давхар уягаар Өмнө говь аймагт зохион байгуулагдсан хаврын бүсийн уралдаанд ахиа түрүүл гэж байсан юм залуухан үеач үедээ үзэгчид ээ. Төв аймгийн Жаргалант сумын яаж Баасан тулгарын Батагийн хурдан бор хүрээ гараад ирсэн байна. За, зээр дүрээ сайхан зээр дүрээ нэг ороод ирж байгаа харагдаж байна. За, энэ зээр дүрээ бол дараахан танигдахгүй байна. За, Хөвсгөл аймгийн Аршаан сумын яаж амар жаргалын шарга хүрээ аймгийн алдарт яаж амар жаргалын шарга гэдэг хүрээ. За, амар жаргал яаж одоо Хөвсгөл аймгийнхан баяр наадамд хурдан хул халзан морь одоо хоёр түрүүлгээд байгаа. За, Аршаан төдийгүй ер нь хоймрон дутагдаа сайн нааддаг юм уу яаж та. За, Доржсодвын саарал гэдэг үр энэ дэлгэцэнд харагдаж байгаа жижигхэн саарал үрээ. Дашдаваагийн Доржсодвын саарал гэдэг үрээ. Доржсодвын одоо төрсөн ах Батбилэг гэдэг үе одоо өнгөрсөн жил Аранхай ангийнхаа 90 жилийн хангайн бүсийн хурдан мөрдийн уралдаанд соёолон хонгор халзан бороо одоо түрүүлгэж байсан ийм уяач. За, Дааганы Дашдаваагийн Доржсодвын саарал гэдэг үрээ ороод ирсэн. Өнгөн дээр Хөвсгөл аймгийн их уусан уяач Нанжидзүрэнгийн Үйзэн хонгор гэдэг үрээ ороод ирсэн. За, энэ бол одоо хурдны хөлгөөс Сүхбаатар нутгийн унган адуу байх ёстой. Шүтлэндээ Хөвсгөл аймгийнхаа баяр наадамд түрүүлсэн. Хязаалан үрээ Хөвсгөл аймагтаа айрагдсан. За, тэгээ Хөвсгөл аймгийнхаа аварга хүлэг шалгаруулах бага 3 насны уралдаанд бага 3 насндаа 3 болонд нь одоо завсаргүй айраг дөрүүлсэн. Өнөө жил одоо хаврын бүсийн төвийн бүсийн хурдан мөрдийн уралдаандаа Дэлтэй зэнкрийн хурдад айргийн 5 хурдалчаа давхар хийж хурдалж байгаа. За, Чулуун сүхийн хул үрээ хөтөлсөн хэвээрээ юм аа. За, жижигхэн хул үрээ одоо харин хөл нь жаахан саарсан болоо да. За, өнгөн дээр шинэ чулууны зээр дүрээ гараад иржээ. Үзэгчдээ, Чулуун сүхийн хул үрээ ам хүзүүн дээр юм байна шүү. За, шинэ чулууны зээр дүрээ гарсан цагаасаа л эхэлж өнгөнд дурлалаа. За, энэ зээр дүрээг бол одоо баяр наадмыг одоо зохион байгуулах комиссийнхан бол одоо эрлийз гэсэн шалтгаанаар хассан байгаа юм. За, гэвч одоо энэ зээр дүрээ бол сэрвэний өндөр 138 байсан. За, тэгээд дараа дараагийн уралдаанууд одоо албан ёсоор уралдуулнаа гэдгийг энэ уралдааны дараагаар Архангай аймгийн морин спорт уяачдын холбоо болон Өлзий цөмийн морин спорт уяачдын холбооныхон бол албан ёсоор одоо уяачдад одоо зарласан. Шинэ чулууны зээр гэдэг үрээг зуны уралдаануудад одоо Монгол хүрээтэйгээ уралдана гэж одоо зарлж байсан юм байгаа юм. За, Доржсодвын зээр гэдэг үрээ ам хүзүү рүү 3 руу шургаж байгаа юм байна үзэгчдээ. За, саарл хүрээний ар дээр Чулуун сүхийн хул үрээ. За, цаад талаар нь ногоон хувцастай хүүхэдтэй сайхан халтар үрээ ороод ирсэн. Орхон аймгийн Баян өндөр сумын үе Эрдэнэбатын халтар гэдэг үрээ ороод иржээ. Сэлэнгэ аймгийн уяач Мэнд сайхны унган ийм одоо урдан үрээ юм байна лээ. За, өнгөний зээр дүрээн дээр ч тохочтой арын дөрвөн үрээ. Шинэ чулууны зээр дүрээний ар дээр их ойрхон ирсэн байна. За, Доржсодвын саарал гэдэг үрээ тун хурдан байгаа үрээ. Өнөө жил одоо хоёр уралдаж хоёр дөрвөлжээ. Гурав дахь давхар уяагаараа ирж уралдаж байгаа. За, бүс аймгийнхаа бүсэд одоо нэг дөрвөлжсэн аймаг суманд одоо 10 гаруй айрагдаж дөрвөлжсэн ийм л одоо хурдан адуу даа. За, ар дээр нь Төв аймгийн Алтан булаг сумын ангийн алдарт байж Батмөнхийн Батхүүгийн унган адуу буюу Архангай аймгийн Өлзий сумын Чулуун сүхийн хул үрээ яваад байгаа. За, тэргүүн нарангалынхан бол одоо энэ уралдаанд одоо зорж очиж хурдан хурц хүлэг мөрдийнхөө одоо тоосыг одоо өргөж байлаа. За, хул үрээ сайхан мөнгөн дээр гараад ирсэн. За, тод улаан шар хувцастай хүүхэдтэй зээр дүрээ Сүхбаатар аймгийн Мөнххаан сумын ангийн алдарт байж Бураа хөрвжмийн одоо том хүү Батхүрлийн унган Батцөмбөрлийн зээр гэдэг үрээ гараад ирсэн. Шинийн 8-нд одоо Өгийн нуурын бүсийн уралдаанд түрүүлчээ давхар гарч ирж уралдаж байгаа. За, дэлгэцэнд харагдаж байгаа хар үрээ бол Хэнтий аймгийн мөрөн сумын байж Энх чулууны халтар гэдэг үрээ. Түрүүнд одоо азарганы уралдаанд Энх чулууны унган хурдан халзан азарга нь 20 нэлээн гаргаад орчиж байгаа харагдаж байсан. За, үзүүрийн гурван үрээ ойрхон юм аа. Тун холбоотой юм. Хул үрээ мөн ч хурдан үрээ юм да үзэгчдээ. Хөл нь нэг саармаар болж ирээл эргээс эхэлж байгаа харагдаж байна. Чулуун сүхийн хол гэдэг үрээ жижигхэн тэрний ер нь байгаа үеиндээ байхгүй тахилтай их одоо хурдан үрээ байна. За, Доржсодвын саарл үрээ ч бас одоо жижигхэн үрээ байна. Хоёр одоо жижигхэн үрээ гараад ирсэн. Хоёр морин үрээ эрлийн цацган үрээний ард дээр л төөнөөд л байна да. За, шинэ чулууны зээр гэдэг үрээ аргагүй энэ одоо алдаараа илүүрхийж тавих байгаа байлгүй. Ар дээр нь хоёр жижигхэн монгол үрээ яваад байгаа. Саарл хүрээний хувьд одоо Архангай нутагтаан бол одоо сайн одоо тогтмол амжилттай уралдаж байгаа ийм одоо хурдан адуу. За, Дааганы Дашдаваагийн хүү Доржсодвын саарл гэдэг үрээ өнөөдрийн наадамд бас л одоо их дээгүүр уралдах таамагтай байсан үрээнүүдийн нэг бол яахын аргагүй мөн. За, сайхан үзүүр дээрээ гараад ирсэн, аман хүзүүн дээр гараад ирсэн шинэ чулууны зээр дүрээний ар дээр залгах нэ. За, 3 дээр Архангай аймгийн Өлзий сумын Чулуун сүхийн хул үрээ. За, Чулуун сүх яаж одоо нутгийнхаа даван дээр Өөл түмний их шүтэн Алтан зуу бурхныхаа их тахилга наадам соёолон хул үрээгээ айрагдуул чээгчэр байх газаргүй болж та. За, Архан аймгийн Баян өндөр сумын яаж Эрдэнэтийн халтар үрээ дөрөв дээр яваад байгаа юм шиг байна. За, одоо манай зураглаачийн дэлгэцэнд Доржсодвын саарл үрээ харагдаж байна. За, 3 дээр бол Чулуун сүхийн хул үрээ. За, тийм байна. Дөрөв дээр Орхон аймгийн Баян өндөр сумын яаж Эрдэнэтийн халтар үрээ яваад байгаа юм байна. Сэлэнгэ аймгийн унган адуу юм гэсэндээ Сэлэнгийн Мэнд сайхан гэдэг хүний унган адуу гэсэн. За, өнгөн дээр яваад байгаа шинэ чулууны зээр дүрээний хувьд одоо Төв аймгийн Зүүн сумын хуг бол Монгол улсын манлай яаж Банзрагчин бэлэг дэмбэрлийн унган адуу. За, Доржсодвын саарл үрээ харин одоо яг хаанах адуу гэдгийг нь одоо сайн мэдэхгүй байна. За, Доржсодвын ах Батбилэг гэдэг үе өнгөрсөн жил Архангай аймгийн 90 жилийн хангай бүсийн хурдан мөрдийн уралдаанд соёолон хонгор халзан үрээгээ одоо түрүүлгэсэн ийм уяаш та. За, аав нь бол Даштаваа гэж одоо адуучин хүн байсан. Дааганы Даштаваа гэж одоо Архангай аймагтаа олон даага одоо хайрагдруулсан ийм одоо сайн уяаж. За, хүүтэнд нь одоо морь уяж аргагүй одоо удам дагаж морь уяж энэ цагт одоо хурдан хурц хүлэг мөрдөө сайн уралдуулж байна. За, Доржсодвын саарл үрээ аман хүзүүн дээр шинэ чулууны зээр дүрээ өнгөн дээрээ. За, энэ хоёр үрээ ингээ арынхаа хэдэн үрээнээс нэлээн зэрэгхэн болцсон юм аа. За, энэ газрын урууч ер нь тарлаатайгаа л ороо явчихж байгаа харагдаж байна. За, саарл үрээ харин одоо үзүүр дээрээ зээр дүрээн дээр очиж бардгийн бол үгүй юм бол зээр дүрээн чинь алдаараа илүүрхийж харайн л да. За, 3 руу Орхоны баян өндрийн Эрдэнэтийн халтар үрээ 3 руу шургалаа үзэгчдээ. Чулуун сүхийн хул үрээ хөл нь жаахан саарсан. За гэхдээ хол үрэг өнөөдрийн наадамд ямар ч сан айргаас хасахгүй байгаа. Зүгээр лав шургагүй, мөчиг шургагүй гэдэг дээрээ л ярихаас ямар ч сан өнөөдрийн наадамд үдвэрийн таван хүрээнээс бол хасахгүй байх тун хурдан хүрээ байна. За ингээ өнгөний дөрвөн хүрээ арынхаа хэдэн хүрээнээс ер нь нэлээд сийрэгдэн гарч ирлээ дээ үзэгчид ээ. За тэр саарл үрээ шинэ чулууны зээр хүрээний зөв талаар нь туулаад ямар ч сан ташаагийн дэрлээ ороод ирлээ. За зээр дүрээ өнөөдрийн наадамд арай илүү уралдах юм байна. Аргагүй дээ, одоо цус орчихсон сайжруулсан одоо Монгол адуу гэдэг одоо цэвэр Монгол адуутай бол одоо яагаад ч хөлийн хурдаар одоо харьцахааргүй хөлийн хурд ихтэй. Ялангуяа одоо өвлийн одоо ойрын зайд бол одоо илүүрхэж уралдах нь амжиггүй. Монгол Улсын Манлай яаж Банзрагчийн бэлэг дэмбэрлийн унаган энэ зээр дүрээ. За энэ уралдаанд одоо эрлийг згсэн шалтгаанаар хасагдсан хэдий ч дараа дараагийн уралдаанд бол одоо албан ёсоор уралдуулна гэдгийг энэ наадам дээр одоо Архангай аймгийн мэрэгэн спорт уяажтын холбоо, Өлзий сумын мэрэгэн спорт уяажтын холбооныхон бол одоо зарласан. За тийм болохоор одоо шинэ чулууны зээр дүрээ өнөө жил одоо Өлзий сумынхаа 90 жилийн ойд ямар ч сан тооцоо өнгөрөх байхаа. За аман хүзүүн дээр Архангай аймгийн Батцэнгэл сумын уяач Таштавагийн Доржзотовын саарал гэдэг хүрээ яваад байгаа. За 3 дээр Орхон аймгийн Баянхүндэр сумын Эрдэнэбатын халтар гэдэг хүрээ яваад байгаа. За зээр дүрээ хасагдаад одоо саарал дүрээ энэ уралдаанд бараг ер нь түрүүлэх нь бараг тодорхой болчихж байгаа юм болоо да. Одоо бол барай тун ойрхон болчихсон. За соёолонгийн уралдаанд газар газараас цугларсан 100 гаруй одоо алтан дууртууд 110 гаруй одоо алтан дууртууд одоо тоосон өргөж газрын шаажинд гарч ирэхэд Архангай аймгийн Өлзий сумын шинэ чулууны зээр дүрээ хөтөлсөн хэвээрээ. За ингээд соёол насны морь дураанд орж ирэхэд шинэ чулууны зээр дүрээ түрүүлэн ирж түмэн олноо мэдсэж тод магнаа торгонжлоо өргүүлж байгаа нэ үзэгчид ээ. 100 дугаартай мордсон гарсан цагаасаа эхэлж сайхан хөтөлж уралдсаар түрүүллээ. За гэхдээ бол одоо баяр наадмыг зохион байгуулах комиссийн энэ урал хүрээг бол эрэлийг хэсгийн шалтгаанаар хассан юм аа. За ингээд энэ уралдааны түрүү магнаагаар Архангайн Батцэнгэлийн Доржзотовын саарал хүрээ тодорч Орхоны Баянхүндрийн Эрдэнэбатын халтар хүрээ аман хүзүүдэлээ. Арангай Өлзийтийн Чулуун сүхийн хол хүрээ 3 уралдлаа. За Архангай аймгийн Хайрхан сумын байж Батсүмбэрлийн зээр дүрээ 4. Сүхбаатарын Хүнканы Бураа бүрвжийн онгон ахиад саарл хүрээ орж ирж байгаа харагдаж байна. Архангай аймгийн Цэцэрлэг сумын Бямнамын саарал гэж энэ мөн л одоо Бураа бүрвжийн онгон адуудаа дөрөв уралдлаа. Төв аймгийн Жаргалантын Баасанбалгарын Батагийн бор хүрээ 5 уралдаж Архангай аймгийн Хайрхан сумын байж Батсүмбэрлийн хүрэн хүрээ 6 уралдав. Хөвсгөлийн их уулын Нанжид сүрэнгийн хүйзэн хонгор гэдэг хүрээ арай хариг чадалгүй 8-аар уралдаж байгаа шиг байна. 7-д уралдаж байна. Хөвсгөлийн Харшаантын амар жаргалын шаргалзан хүрээ 8-д уралдаж Булган аймгийн 40 жилийн сумын байж Шарав дөржийн хүрэн халзан хүрээ 9-д уралдсан бол Орхон аймгийн Баянхүндэр сумын байж Бат Эрдэнийн хул хээр хүрээ 10 тус тус уралдлаа. За энэхүү 14 сарын шинийн 15-ны хэлэгцэн өдөр Архангай аймгийн Өлзий сумнаа зохион байгуулагдсан Өөл түмний их шүтэн Алтан зуу их бурхны одоо мөргөл зориулсан Архангай аймгийн зүүн бүсийн хурдан мөрдийн уралдааны соёол насны мөрдийн уралдаан будилангүй сайхан болж барайнд орлоо. За ингээд соёол насны мөрдийн уралдаанд түрүүлж айрагдсан таван түмнийхийн алдар цолыг нь дуулаж байгааг үзэгч та бүхэн харж байна. За соёол насны мөрдийн уралдаанд Архангай аймгийн Батцэнгэл сумын уяач Таштавагийн Доржзотовын хурдан саарал үрээ түрүүлэн ирж одоо аймгийнхаа бүсийн уралдаанд хоёр дахь түрүүгээ хүртлээ. Аймаг сумын наадамд бол одоо 10 гаруй айраг түрүүлчихсэн ийм одоо хурдан адуу. За манай найруулагч одоо үзэгч та бүхэндээ түрүүлж айрагдсан хүрээнүүдийн барайнд орж ирж байгаа торгон мөчийг удаашруулан харуулж байгаа шиг байна. За 100 дугаартаа мордсон шинэ чулууны зээр дүрээ Монгол Улсын мандаа яаж Банзрагчийн бэлэг дэмбэрлийн унаган адуу. За түрүүлсэн боловч Баяр наадмын зохион байгуулах комиссийн одоо шийдвэрийн дагуу эрлийг зэсэн шалтгаанаар хасагдсан юм аа. За ингээд Аранган Батцэнгэлийн даагны Таштавагийн хөө Доржзотовын хурдан саарл үрээ энэ их уралдаандаа түрүүлэн ирж түмэн олноо баясгаж тод магнай торгонжлоо өргүүлж байгааг үзэгч та бүхэн дахин одоо удаашруулан харуулж байна. За аман хүзүүнд Орхоны Баян өндрийн Эрдэнэ хотын хул үрээ халтар үрээ. За айргийн 3 тул одоо Арангай аймгийн Өлзий сумын яаж Чулуун сүхийн хул үрээ оролцсон. Төв аймгийн Алтанбулар сумын аймгийн алдарт яаж Батмөнхийн Батхүүгийн унаган адуу юм байна лээ. За ер нь тун хурдан байлаа да хул хүрээний хувьд. Хэсэг сайхан өнгөлж уралдаж байгаа. За тэгээ эрлийн залуунд арай жоохон тэлүүлчгүй дээ хул хүрээний хувьд. За дөрөвт бол одоо Арангай аймгийн Цэцэрлэг сумын яаж Бямбанамын саарал гэдэг үрээ оролцсон. Энэ саарал үрээ одоо Сүхбаатар аймгийн Мөнкхан сумын аймгийн алдарт яаж Бураа бүрвжийн баггүй Бүнчингийн унаган адуу юм байлаа. Өнгөрсөн жил одоо Арангай руу зарагдаад за ер нь 10 уралдаж 9 удаа түрүүлж айрагдсан гэсэн байх аа. Ер нь одоо наадам болгонд мордох болгондоо л ер нь айраг дөрөв хурдалж байгаа ийм одоо хурдан адуу юм байна лээ. Мөн одоо Бураа бүрүүжийн унаган зээл түрээд 6 дурлалсан. Архангай аймаг Өлзий сум Алтан зуу хилийн тахилга Архангай аймгийн Хангайн бүсийн уралдаан соёл сайхан давхивтлаа. Тий. Мөн одоо ойрын одоо шинийн 5, шинийн 8-нд болсон уралдаанууд бас түрүүлсэн байгаа. Морины эрдмийг одоо өвгдээс асаа өвлж ирсэн. Манай одоо Архангай аймаг Батзангийн сум адуучин Даштваа гэж даагны Даштваа гэж одоо алдаршсан ийм хүн байсан. Аймгийн баяр наадамд бас 1980-аас 90-ад онд тасралтгүй даага одоо түрүүлж ам үзүүлж байсан. Ийм түүхэн уламжлалтай. Энэ одоо адуун сүргийн өмнө одоо бас манлаа сайхан хурдлаа гэж. Наадам чинь олондоо сар шинийн баярын мэнд давхар дэвшүүлье гэж. Аа тэглээ. Үрээ сайхан түрүүлж ирлээ. Үрээ ямар өгсөлтэй? Үрээ энэ Төв аймгийн Жадамбаа гэдэг ах бэлгэнд өгч ирсэн юм. Энэ жил хэдэн Жадамбаа ахдаа цааш цаашийн ажилд өндөр амжилт хүсье. Энэ жил хэд уралдав? Энэ жил 3 уралдаж 3 түрүүллээ. Бүсийнхаа байр хоршоолын 10 шинийн 10-нд түрүүлсэн. Бүстэй. Түүн бүст. Батзангалдай шинийн 5-нд түрүүлээд ингээд 3 дахь давхилтайгаа явж байгаа. Баярлалаа. Та бүхэнд ажлын амжилт хүсье. Аа тэглээ маш их баяртай байна. Сайхан наадам болж байна. Соёл өрөө 3 уралдаж. Тийм соёл өрөө 3-аар давхичлаа. Үрээний угсрал. А энэ одоо сэлэнг адуу юм байгаа маа. Минь сайхан гэж үнэ унага адуу юм байгаа маа. Ноднин авсан. Тий. Энд битүү. Ямар амжилт? Аа ноднинхоос хойш одоо энэ битүү мөр одоо анхныхаа уралдаанд л орж байгаа. Том одоо бурхны юм дээр Тий. Аа тийм маш их сайхан хуралдлаа. Их баяртай байна. Гурваар давхсанд. Бас холоос ирлээ. Бас холоос ирсний хэрэг хөтлөө тийм. Аа тех холоос 3 мөрт ирсэн. Ажил үргэлжлэх хөтлөө. Ноднин эрс түрээ. Аа за. Тэгээ ноднин 5 түрүүлсэн. Аа за. Ойгууд 2 3 түрүүлсэн. Угшил. Сүхбаатар аймгийн Мөнкаан Бураа өрөвч гаргаад. Энэ жил хэд дэх давхар уу? Дөрөв дэх болч. Сумдаа түрүүлээ Маналд түрүүлээд. Хоршоолын төвийн бүс гурваар давхиад энэ дахиад орчлоо тий. Энэ хэдээр Дөрөв. Өнөөдөр энэ уралдааны талаар. Өө сайхан болчин тий. Энэ хэдэн жил мөр болж байна. Залуу юм шүү дээ. Өө тэгэл багаас л унч яалганаа л гэж тий. Нутагтаа хоёр сайхан урлалаа. Алтан зуу бурхныхаа наадам соёлон мөр харагдсан их баяртай. А миний хул өрөө бол Төв аймгийн Алтан бүс нийслэлийн алдарт байж Батболдын унаган адуу. Тэгээ үзэд тороололтой энэ хурдан байсан. Тэгээ өнөөдрийн уралдаан маш чанартай болж байна. Нутгийн ард түмэнд их баярлалаа. Нутаг усны уул намайг өөж соёл мөр харагдууллаа. Их баяртай байна. Таваар л орчих шиг боллоо. Дөрөв ч юм уу. Аа ямар өгсөлтэй вэ? А энэ Төв аймгийн унаган адуу чагалт. Энэ наадмыг бол одоо бид жил болгон бэлдээ явуулдаг. Одоо ард Монголын ард түмэн энийг бол мэднэ. Томоохон наадам. Тэгээ энийг бол одоо маш энэ жилийн хувьд бол маш өндөр зохион байгуулалттай. Тэгээ ирэх жил одоо энэ жил манай 90 жилийн эх ой тохиож байгаа. Сумын маань 90 жилийн эх ой болно. Тийм учраас одоо энэ ойдоо бэлтгэж бэлтгэл одоо энэ ойн өмнөх одоо томоохон наадам болж байгаагаар бас нэг онцлогтой. Энийг бол одоо бид бэлтгэл зохион байгуулалтын хувьд бол одоо өндөр зохион байгууллаа. Маш олон хүнд морьдод ирж байна. А одоо энэ ойрд одоо наадам байхгүй гэдэг утгаараа юм уу? Энэ одоо монголчууд юунд мориндоо хайртай монголчууд их холоос ирж уралдсан байна. Одоо бүр алс холоос Хэнтий аймгаас ирж уралдсан байна. Ойр тойрны одоо Булган, Орхон аймаг, Дархан уул, Хөвсгөл, Өвөрхангай, Баянхонгор, Дундговиос хүртэл одоо олон алтан тууртууд ирж одоо уралдаж урдаа өргөлөө дөө. Энэ яг энэ аймгийн одоо онцгой байдлын комиссийн одоо гишүүд бидэд ирж туслалаа. Тэгээ гарааны төхөөрөмжөн дээр одоо маш их эмхтэй, зэгцтэй уралдаан бол одоо өндөр түвшинд боллоо. Сэтгэл хангалуун байна. За төгсгөлд нь одоо энэ уралдаанд гар бие оролцсон, сэтгэл оролцсон, хөрөнгө мөнгөөр оролцсон улсуудаа бас. За тий одоо энэ уралдааныг зохион байгуулахад хамтран оролцсон уралдаан баяр наадмын нийт одоо манай баг хамт олон комиссууд дээр нь аймгийн одоо морин спорт уястай холбооны тэргүүлэгчид тэр ирж оролцлоо. Энэ наадмыг дэмжлээ. Дээр нь одоо аймгийн хэмжээний бүсийн одоо том наадам гэдэг утгаараа энэ бол одоо маш их өндөр зохион байгуулалттай боллоо. Эд нартаа одоо ингээд цааш цаашдах нь. Ажил хөдөлмөрт амжилт хүсье. Тэгээ ирэх одоо энэ 2014 он усан юу морин жилдээ одоо элгээрээ энх амгалан, төрлөөрөө төвшин амгалан байж одоо сайхан наазцааж сайхан одоо ирэх жилийг одоо дараа жил одоо дахиж уулзахын одоо өргөн дэвшүүлье да. За, ингээд энэ уралдаанд түрүүлж айрагдсан соёл насны мөрдийн одоо байшинлыг нь гардуулан өгч барагдж байна. За, түрүү магнаад хурлалсан Таштавагийн өндөр цудвын хурдан саарал хүрээний байшинлыг Аран аймгийн мөрөн спорт вээждэн холбооны тэргүүн Монгол улсын тод манлай яаж Цэвэнжүвийн Туломсүрэн гардуулан өгч байгааг үзэгч та бүхэн харж байна. За, аман хүзүүнд бол одоо Орхон аймгийн Баян өндөр сүмийн баяач Эрдэнэт алдар хүрээ хурдалсан. За, гуравт Арангай Өлзийтийн Чулуун сүхийн хул хүрээ, дөрөвт Арангайн цэцэрлэгийн Бямбанамын саарал хүрээ, за тавд бол Төв аймгийн Жаргалан сумын баяач Баасан Тулгарын Батагийн хурдан бор хүрээ тус тус хурдалсан. За, ингээд түрүү мөрний бай, түрүү соёолонгийн бай, төмөр хүлгийг одоо хурдан саарал хүрээний эзэн Таштавагийн Доржзодоо одоо хөлгөллөө. За, соёл насныхаа түрүү мөрдөнд мөрдийг бол одоо мотоциклоор байлж байгаа юм байна. За, манай Алтан зуун одоо их зуу бурхны мөргөл маш сайхан болж өнгөрлөө. Одоо ирэх жил одоо энэ ирэх 7 сард манай сумын одоо түүхэд 90 жил яваа болно. Түүхэд 90 жил яваа болоход одоо нутгаа гэсэн сэтгэлтэй, бурхны шашныг гэсэн сэтгэлтэй хүмүүсээ бол манай хийд бол 108 суварга гэх бүтээн байгуулалт хийж байгаад бол энд оролцохыг та бүхнийгээ урьж байна. А манай сум бол одоо сая 3 насны морь уралдаж одоо мөргөлчтэй жил болгон бол хүндэтгэлийн наадам маш сайхан эмх цэгцтэй бас тойрсон бүх сум аймаг хамарсан маш сайхан наадам боллоо. Тэгээд одоо энэ сүсэгтэй олондоо бол жил болгоны маш шинийн 10 тоондоо зориулж одоо бөхийн барилдаан хурдан морины уралдаан явуулдаг. Одоо тухайн жил одоо түрүүлсэн морь бол одоо тэр жилдээ одоо их сайн давхиж одоо тэр морины эзэн бол тухайн жилд одоо морины амжилтанд хүрдэг. Одоо улсын цол, аймгийн цолонд хүрч байдаг. А түрүүлсэн бүхэн тэр жилдээ бол одоо улсын цолтон цол авдаг. Бүр багадаа сумын цол хүртэл авдаг тийм одоо уламжлалтай одоо тийм их жанлуу адис жанлуу их тийм одоо 100 одоо шүтгцэн газар бол ер нь зуд зурхан болдоггүй. Ган гачиг зуд зурхан аливаа нэгэн өвчин зовлон ер нь тохиодоггүй гэж ер нь эртнээсээ сургаж байдаг. Тэгээ манай 100 бурханд бол одоо жил болгон одоо ирж мөргөдөг мөргөлчдийн одоо тоо бол жилээс жил ахиж байгаа бол өөрсдөө нь хүссэн бүхэн одоо сэтгэлчлэн бүтдэг гэж тэр зууд мөргөсөн хүмүүс бол байнга ярьж байдаг. Тэгээ одоо энэ ирэх жилийн одоо 7 сарын сүүлээр одоо сумын 90 жилийн яваа болно. Энэ үед л одоо нутгийн одоо ард түмэн бол нутгийн нугаахан одоо бүтээн байгуулалтанд одоо гар бие оролцохын төлөө бүгд хичээн чармаан оролцоорой гэж одоо та бүхэнтэйс хүсэн ерөөх байна. За, баярлалаа. Тэгээд энэ сайхан их алтан зуурхны тахилга зүүнбүсийн хурдтай хурддаас зохион байгуулалт сайтай бас сайхан наадам болж байна. Тэгээ энэ сайхан хийддээ одоо би Лом Баданжунаа гэж сайхан бурхныг залж, тэгээ хагас алтатмал энэ бурхан залж одоо ханд өргөлөө. Өргөл өргөлөө тий. Одоо гардуулж өглөө тийм ээ. Тэгээ сая гардуулж өглөө. Тэгээд өнөөдрийн наадам зохион байгуулалттай сайхан болж байна. Өнөөдөр одтой сайхан байна. Хийддээ сайхан бурхан өргөж өргөснөө өргөл одоо хариу болж эргэж одоо надад сая соёлон мөрөнөөс сайн тахиж одоо аман үзүүдлээ. Энэ жилийн.